Засгийн газрын туслах сангууд байна. За тэр дундаа нөгөө л алдарт боловсролын зээлийн сан. Сүүлийн 10 жил аудитын төгөлтөн дээр дандаа хязгаарлалтаа хамгийн их асуудалтай гарч ирсэн нь өөрөө боловсролын зээлийн сан. Энэ удаагийн аудитын төгөлтөн дээр чинь бараг 120 тэрбум төгрөгийн асуудал зөрчил гэж гарсан байна. А тэгээ бүр сонирхолтой нь тэр 120 тэрбум төгрөгний зээл хөө хилцэх хугацаа дуулсан найдваргүй болох эрсдэлтэй гэсэн байна. Татварчлагчдын мөнгөөр зээл авчаад тэр нь хөө хилцэх хугацаа дуулсан гэдгийг хизээж ойлгохгүй байна. Хаан банкнаас чинь бид нар зээл авчаад хөө хилцэх хугацаа дуусна гэж байдгүй шүү дээ. Тэгэхээр яагаад татварчлагчдын мөнгөөр олгосон зээл хөө хилцэх хугацаа дуулсан гэсэн аудитын дүгэлтэн дээр гардыг бол. Тэгэхээр энийг нэг цэгцлэх ёстой гэж бодож байгаа юм. Боловсролын зээлийн сангийн гадаад зээлийн авсан тэр асуудалтай иргэн төлөвдөөгүй зээл Монгол банкны саарал чагсаалтанд хизээж орохгүйгээр явж ирсэн. Гэтэл боловсролын зээлийн сангийн 70% санхүүжилт нь явагддаг дотоодын оюутнууд нэгсэн дээр ардын хүмүүсд нь алдсан байж авсан 4 сая төгрөгийн зээл нь иргэн төлөгдөхгүй бол Монгол банкны харж хэсалтанд ордог. Диплома хураалгадаг. А гэхдээ гадаад зээлээр авсан хүмүүсийн зээл нь хизээж иргэн төлөгдөж байгаагүй тэрний араас хинч хөөцөлдөж байгаагүй. За энэ аудитын дүгнэлтэн дээр бас 147 хүүхэд нь бүр холбогдож чадаагүй гэж байна. Энийг яах вэ? Энэ яагаад Монгол банк нь тэр нэрсэнд өгөхгүй байгаа юм бол уулын шийдвэр нь гарсан гэж ойлгосон.